За өнөөдөр улс төрийн тавцааны гурван насны ойлж байгаа. Одоо хөлд орж байна. Аа гişүүн болгонд улс төрийн тавцаанд захалдаг бичрээс тавцаан нэг захаалж өгчтэй нүн шигч нэг байна. Улс төрийн тавцааны чамбайс нэг гэж би боддог. Монгол улсад болж байгаа улс төрийн үйл явдлын талаар их бодтоо. Эвлийн нийтлийн хувьд ч бодлон хандж одоо бас улс төр биш уншигчтай үйлчлж чаддаг. Улс төрийн тавцаанд дэрхс нийтлүүдийг нэлээд амтрах юм шигтэй. Ер нь Монголын өдөр тутмын сонингууд улс төрийн тавч байгаасаа гэдэг.